Сайн байцгаана уу залуусаа. Номо чинэлээ админ цогтөр байна. Telegram болон Facebook page-аараа дамжуулан та бүхэндээ бета олботой мэдээ мэдээлэл болон таамаглал дамжуулаад баг хугацаа өнгөрсөн байна. Өнөөдрөөс эхлэн та бүхэндээ би бета олботой энэ видео хичээлийг цуглаар хүргэхээр боллоо. Өнөөдөр хамгийн анхны видео хичээлийн маань сэдэв бол бет гэж юу вэ? Монголд хамгийн өргөн ашиглагддаг OneX бет болон бет 365-ийн хоорондын ялгаа, дав болон сул талыг ярилцах болно. Бет гэдэг нь аливаа спортын уралдаан тэмцээн дээр өөрийн таамгийг үржилэн дэвшүүлж, тухайн таамгийн дээрээ үндэслэн өөрийн мөнгөө тавьж өсгөж авах эсвэл алд процессыг бетлэг гэж нэрлэдэг байгаа. Одоо хэдүүлээ дараах зургийн жишээнүүд дээр шууд бетийн талаар ярилцаад явъя. Хамгийн ихний зурган дээр Челси болон Тоттенхэм багуудын тоглолтын дээр 10-аас дээш булангийн цохилт гарна гэсэн сонголтыг авсан байна. Челси 8, Тоттенхэм 5 булангийн цохилт үе нийтдээ 13 булангийн цохилт гарч уг бет тодсон байна. Оц гэсэн бичгээр 190-с гэсэн тоо байгаа гарч байгаа. Энийний талаар та бүхэндээ дараа дараагийн видеоор илүү дэлгэрэнгүй тайлбарлана. Ямар ч тач мөнгө үрж үргээд ойлгоцоход болно. Өөрийн таамаг дээр үндэслэн 15,000 төгрөгийг тавиад 190-сээр үржүүлээд 29,850 төгрөгийг хожсон байна. Дараагийн зургийн дээр Испани Ла Лигийн Реал Мадрид Алмери багийн тоглолтуудыг харуулсан байна. Реал Мадрид Алмери яг хожино гэсэн сонголтыг авсан байна. Үржүүр 155. Өөрийн таамаг дээр үндэслэн 500,000 төгрөгийг тавиад 155-аар үржүүлж 775,000 буюу цэвэрхэн шиг 275,000 төгрөг хожсон байна. Хэрвээ Реал Мадрид хожигдох юм уу тэнцсэн тохиолдолд уг 500,000 төгрөгө алдах байсан гэсэн үг. Гурав дахь зургийн дээр та бүхэндээ алдсан жишээ харууллаа. Nottingham Forest болон West Ham United-ийн тоглолтын дээр Bot Teams to score yes буюу хоёр баг харилцан гол оруулна гэсэн сонголтыг авсан. Харамсалтай нь Nottingham Forest гол хийсэн ч West Ham United гол хийж чадаагүй учраас lost буюу өөрийн тавьсан 100,000 төгрөгө алдсан байна. За ингээд хэдүүлээ Bet-ийн талаар баг хаач болов мэдлэгтэй болж авлаа. Харин одоо хэдүүлээ Bet 365 OneX Bet буюу Монголд хамгийн өргөн ашиглагддаг хоёр бет сайтын талаар мэдээллийг хоорондын ялгаа, дав болон сул талыг ярилццгаая. За ингээд OneX Bet-с эхлэе. OneX Bet-ийн давуу тал. OneX Bet бол Монгол нийт бетэлж байгаа хүмүүсийн хамгийн өргөн ашигладаг бет сайт. Тийм ч учраас OneX Bet нь Монголд өөрийн гэсэн төлөөлөгчтэй байдаг. Уг төлөөлөгчөөр дамжуулан та өөртөө үссэн ямар нэгэн асуудлыг шийдвэрлэх боломжтой юм а. Түнчлэн OneX Bet-ийн цэнэглэлт болон таталт буюу дансаа цэнэглэг эсвэл мөнгөө буцааж татаж авах нь агентээр дамждаг. Уг агент нь төргийн шуурга болон найдвартай байх юм бол таны дансан дахь мөнгө 2-3 минутын дотор орлого зарлага хийгдэх боломжтой байдаг. Хэдий гадны сайт ч гэсэн та OneX Bet-ээр бэлтэлж байгаа бол заавал рублийн, долларын ч юм уу еврогийн данстай байх албагүй төгрөгөөр гүйлгэж болдгоо том давуу талтай юм а. OneX Bet-ийн бас нэгэн том давуу тал нь гар утсан дээр аппликейшн суулгаад ашиглах боломжтой. Уг аппликейшн нь үргэлж 1-2 сарын дотор шинжлэгдэж ашиглахад илүү хялбар болсоор байдаг. Уг аппликейшний хамгийн том давуу талуудын нэг нь та ойлгохгүй зүйл хэрэг гарах юм бол хилээ Монгол болгоод ашиглах боломжтой байдаг. Харин одоо OneX Bet-ийн сул талуудын талаар ярилцъя. Гүйлгээхдээ скамдуулах эрсдэл. Анхлаа суралцагчид найдвартай болон хурдан шуурхай байдаг агентээ сонгож чадахгүй улмаас их хэмжээний бонус буюу цэнэглэлт төдийн бонус, таталт төдийн бонус гэсэн скамуудад хурдж мөнгөөгөө алдах тохиолдол нэлээдэг байдаг. Хэрэг та евро нэгэн бодсоогоо андуурж тавиад мөнгөө буцааж авах болсон бол тухайн тавьсан мөнгөийн 20%-ийг заавал шимтгэл болгон өгдөг. Энэ нь бусад сайтуудаар харьцуулахад хэтэрхий сул тал юм аа. Мөн тавьсан бодсоотой авах магадлал өндөр болоод ирэнгүүт сэл буюу уг одоо мөнгөө иймэрхүү мөнгөнд дүнд зарах уу гэсэн тодорхой хэмжээний саналаг тань тавьдаг өгөөд тухайн мөнгөнд дүн нь хэтэрхий бага байдаг. Үсвэл үед мэрсэр ажиллах болсон бас нэг алдаа бол сэрөөр ачаалсулж бэ тавьдаггүй байх. Хавсдын сайн хөлөн билигүүдийн их тоглолттой өдрүүдээр зарим тоглолтын дээр бэ тавихыг хүссэн ч сэрөөр хит ачааллаас болж бэ тавьдаггүй тохиолдол нэлээдг анзаарахдаг болсон. Аккаунт бандах эрсдэл. Энэ бол OneX Bet-ийн хамгийн том бөгөөд аюултай сул тал байж мэдэх юм. Та өндөр ашиг орлогыг банк тогтмол олсон бол эсвэл хэмжээний юм буюу 50-60 сая төгрөгийн дор хэдсэн бол аккаунтыг тань бандаад мөнгөийг тань түгжих аюул байдаг. Бүхэл бэт сайтуудад байдаг ч OneX Bet-ийн энэ нэлээд том сул тал. Бэт 365 гэх хөвчлэн босоо сайтын үед хичнээн аккаунт бандсан ч гэсэн дасан тар байгаа мөнгийг гаргаж өгдөгөрөө онцлог билээ. За одоо бүгдээрээ Bet 365 талаар ярилцъя. Bet 365-ийн давуу тал бол дэлхийд дахин хамгийн өргөн хэрэглэгчтэй бэт сайт. Та өөрийн аккаунтаа баталгаажуулаад сейф болгож чадсан бол хамгийн аюулгүй сайт бол Bet 365. Евро нэгэн бэтлэр аккаунт бандах мөнгөтэй тухайн асуудал хэрвэрэгтэй бол гардаггүй.
Хэрвээ та сонголтоо андуураад эсвэл тоглолтоо андуураад бэд боцоо тавьсан бол айх хэрэггүй. Бэд 365 евроны шимтгэлгүйгээр мөнгө тань 100 буцаан алхдаг үлээ. Бэд 365-ийн хамгийн том давуу талуудын нэг бол зөвхөн нэг тонголтоос маш олон сонголтыг олбод слип маягаар үүсгэж болдог. Бусад сайтуд хувьд нэг тонголтоос олон сонголт сонгох боломжгүй байдаг. Түүнчлэн Бэд 365-ийн миний хамгийн дуртай давуу тал бол бүх тоглолтоо шууд үзэх боломжтой. Английн Premier League-с бусад тоглолтыг ерөнхийд нь гаргадаг. Гэхдээ та тоглолт үзэхин тулд аккаунтаа тодорхой хэмжээний депозит хийх буюу мөнгө байршуулсан байх шаардлагатай. Дээрээс нь аккаунтаа баталгаажуулсан байх шаардлагатай. Одоо бүгдээрээ Бэд 365-ийн сул тал буюу сөрөг зүйлүүдийн талаар ярилцъя. Бэд 365-ийн аккаунт нэгээр баталгаажуулахад бага зэрэг хүндрэлтэй, иргэний үнэлэх юм уу, жолооны үнэлэхний зургийг аваад явуулах шаардлагатай байдаг бөгөөд хэрэв таны зураг шаардлага хангахгүй бол шаардлага хангалттай дахин явуулаад л байхаас өөр аргагүй төрдөг лээ. Таны дансанд хамгийн багадаа $10 хэчиж цэнэглэлт юм уу таталтаа хийнэ. $10-оос бага байх юм бол мөнгөө буцаан татаж авах ямар ч боломж байхгүй. 365 бас нэг ярагтай тал нь витро буюу мөнгөө татсан тохиолдолд ажлын 2-3 хоногт орж ирдэг. Яралтай мөнгөний эрэг гараад бэд аккаунтаас мөнгө авах боллоо гэхэд бэд 365 заавал 2-3 хоног хүлэхээс өөр ямар ч арга байдаггүй лээ. Бэд 365-ийн бас нэгэн сул тал нь жижиг лигийн тоглолтууд байдаггүй. Мөн сонголтууд OneXBet-тэй харьцуулахад харьцангуй цөөхөн. За ингээд Бэд 365 болон OneXBet-ийн хоорондын ялгаа, давуу болон сул талуудыг ярьж дууслаа. Бичлэг мэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн манай Telegram channel-ыг subscribe хийгээд мөн Facebook page-ийг манд дагараа. Бэд холбоотой бүхэл мэдээллийг цаг алдалгүй та бүхэн дөрвөх болно. Мөн манай дараа дараагийн бичлэгээр ямар сэдвийн талаар яриулахыг сонирхож байна. Тухайн сэдвийг comment хэсэгт бичээрэй. За ингээд дараагийн бичлэгээр уулзтал түр баяртай залуусаа.